Хайртай шүү. Ингээд миний явах цаг болж байгаа шиг байна. Өчнөө олон жил газрын сэндийг бас ухсан. Тийм болохоор баялагийг хараад надад бас хүрсэн байж магадгүй гэж одоо нэг айж байна. Гарч ирж магадгүй шүү. За, хэн дээр өв хөрөнгө үлдээд юм бэлээ? 200 тий? За, таны шинжилгээний хариу гарсан байна. Тоогоос холлороо. Хэвлийн компьютер томограф шинжилгээ хийсэн байгаа. Таны элэг өргөжсөн байна. Тэгэхээр та одоо Одоо яагаа шарж үхнэ? Тэгэхээр та одоо элгийг өргөсүүлдэг хорс туршил архи уудаг бол архиа болих шаардлагатай байгаа. Архинаас татгалзана. Архи уух. Яана миний дүү. Архиа бол больж чадахгүй шүү дээ. Би тэд чинь нөгөө хурал чуулган ингээд заавал баярлж тэмдэглэж ийж ингэж ажлаа бүтээдэг байхгүй юу? Юу, жин мин ягар энэ тэрээр оруулж болох уу? Би энхмараа яриад юм. Алкоголын төрөл, архины төрөл бол бүгдээрээ л адилхан элгийг өргөсүүлэх байгаа. Тэгэхээр та хамаагүй хит их хэрэглэж болохгүй гэсэн үг. Бүгдээрээ хортой юм уу архи чинь? Аа. Жин ч гэсэн үү? Наадах чинь бол арай хэтэрхий байна миний дүү. Би одоо больж чадахгүй шүү дээ. Цаанаасаа цуснаас нэхэд идэв. Тэгэхээр одоо наадах чи одоо аргалъя да тий. Одоо энэ чи эрт дэлгэрүүлчихэж байгаа юм чи би эмчлэгдэнэ тийм ээ. Медскан төвийн та энгийн багц, зүрх судасны багц, тархи нөрөөний багц, хавдрын багц, дөрвөн багцаар дөрвөлнгээр нь орсон юм байна тий. За, одоо энэ шинжилгээ нь гарсан байгаа. Энэ болохоор одоо урьдчилан сэргийлэх үйлчилгээний дүгнэлт нь байна. Эрүүл мэндийн ерөнхий үзэлгээр таныг C3 гэж гарсан байгаа. Бүрээ одоо тэгэхээр яана гэсэн үг вэ? За, шээсний ерөнхий шинжилгээн дээр болохоор хэвийн гарсан байна. За, ёстой баярлалаа. Миний дүү. Захын судасны хүчил төрөгч 96 буюу хэвийн гарсан байна. Баярлалаа. Дарын дүр дүрсэн. Нээрээ би ёстой юу гэж хэлэхээ мэдэхгүй байна. Үнэхээр их баярлалаа. Би ийм гоё эрүүл саруул төрүүлсэн ээждээ бас баярлалаа гэж хэлье би залгах. Ерөнхийдөө бол хааяа нэг жоохон хусчих гээд байдаг. Тэрийг ер нь больё гэж бодож जैन. Тэгээ агаарын бохирдлоос болоод уушиг бас жоохон ийм байх шиг байна. Тэгэхээр ийшээ ороод одоо ёстой хадан гэр лүүгээ явах нь гэж их айж илаа. За тэгээ эрүүл гэдгээ мэдсэн юм чи одоо түр түмнийхээ төлөө төмөр нүүртэй хадагтай нь одоо төсөөлшгүйгээр сайхан хичээнэ. Аймар бүр жаргалтай болдог юм байна хүн чинь. За, баярлалаа манайхаа.